Сайн уу, Наамиа гэдэг. Би архитектор мэргэжилтэй. Сайн уу, Наамиа Цэлмүү гэдэг. Би дизайнер байгаа. Энэ бол манай гэр. За энэ гэрт болохоор анх 1996 оноос хойш 20 гаруй жил манай гэр бүл амьдарч байгаа. Манай гэр бүл болохоор манай аав ээж хоёр ихчтэй ингээд тавуулаа байсан. Одоо бол би өөрөө ихнэр болоод хүүтэйгээ гурлаа амьдарч байгаа. Ингээд манад орж ирсэн хүмүүс ихэнх нь болохоор манай гэрийг харчаад нэг тийм үзээд орж ирсэн юмсэг гэдэг тийм сэтгэл төрүүлэн гэж ярьдаг. Ягаад гэвэл манай аав ээж хоёулаа зураач, дизайнер мэргэжилтэй усуд байсан. Тэгэхээр ерөнхий өнгөтөрх нь бол яг манай аав ээж хоёроос гарч ирсэн одоо уран бүтээлүүд аягих цуглуулга ихтэй юм шиг санагддаг байгаа. Тэгээд эндээ зориулаад бид хоёр тодорхой хэмжээнд яг тийм өөрсөндөө таалагдсан гэсэн юмнуудаа байршуулж өгдөг. За энэ бол манай зочин өрөө байгаа. Ингээд бид манай гэр бүлийн хамгийн их цаг хугацаа өнгөрүүлдэг нэг хэсэг маань энэ байгаа. Зочин өрөөнийхөө ерөнхий интерьерийг болохоор бид тэр өөрсдөө өнгийн төрхийн сонгож гаргасан. Энд харагдж байгаа алчлан энэ зургнуудыг болохоор манай аав маань зурж ирсэн байгаа. За манай энэ зочин өрөөнд харж байгаагаар энэ манайх аягүй хамтартай айл байгаа. Энийг бол манай ээж маань цуглуулдаг байсан. Манай ээж өөрөө бас тийм авторын хоббитэй. Гэхдээ энэ бол нэгийнхээ хэсгүүд нь байгаа. Энэ жаацтай скиц зураг маань болох манай аавын зурсан зураг. Энэ болохоор Маршал Цэдэнбол гэдэг хүний Маршалын од гэдэг тийм бүтээгдэхүүнийг манай аав анх 18 наснда хийжсэн. За энэ бол манай галтаг байгаа. Тэгээд энэ хэсэг маань болохоор кофений хэсэг. Тэгээд бид хоёр өглөө алган эндээ кофе найруулж уудаг байгаа. Тэгээд энэ дээр зураг болохоор колор самлын гитарчин төгөлдөр юм аа найз миний төрсөдөр бэлгэлжсэн өөрийнх нь зурсан зураг байгаа. За манай галтгооны зохион байгуулалт маань болохоор юу бодож одоо ингэж төлөвлөж хийсэн бэ гэхээр энд одоо хүн хөргөчнөөсөө хүнсээ аваад эндээ жимс ногоогуугаад эндээ бэлтгээд тэгээ хоолоо болгоод тэгээ аяглаад тийшээгээ суугаад хоолоо идэх гэдэг юм яг энэ дараалалаар нь ингэж төлөвлөж өгсөн бас нэг онцлог юм болоо гэж үзтээ. Яагаад гэхээр одоо жоохон хөргөч билээдэг энэ төр хоол цайтай байх юм бол хүн галтгоонд ингэ олон үйлдэл хийгээд тийшээ яваад байх юм бол жоохон ядрах ч юм уу те нэг тиймэрхүү юмнууд гарна гэж бодоод яг ингээд дараалалаар нь ингэж бодож төлөвлөсөн байгаа. Манай нөхөр аюу гой хоол хийдэг. Тэгээд хоол хийхэд нь бид хоёр туслаад би туслаад манай хүүхэд тэр өнгөөр бас оролцоод тэгээд галтгоонд ихэнх цагийг өнгөрөөдөг. Тэгээд тэр үе манаас аюу өдрийн гой үе гэх юм уу. Энэ өрөө болохоор манай ажлын өрөө байгаа. Тэгээ энэ ажлын өрөөнийхөө энэ ханыг болохоор гидо өөрсдийнхөө туртай зүйлсүүдээр чимэглэсэн байгаа. Энд болохоор нэг дурсгалтай юм гэвэл манай Colors гэх хамтлагийн пенсны гадна талын загварыг болохоор би өөрөө хийжсэн байгаа. Тэгээд энийг хадгалсан байгаа. Тэгээ энэ болохоор манай Colors хамтлагийн дуучин тогтонд найз охин болох Баяслын бэлгэлжсэн одоо сүнсэн шингэсэн пенс тоглоулж байгаа. Тэгээд энийг болохоор манай гэр бүл болохоор өв уламжлуулж тэр хоёр маань одоо бэлгэлсэн байгаа. Би гэр бүлээс хамгийн түрүүнд өглөө ирцрээд өөртөө кофе чанаад тэгээд хийх ёстой өдрийнхөө ажлыг төлөвлөөд өглөөрт ажиллаа хийдэг нь бас миний хийх туртай зүйлс юм аа нэг байгаа. За энэ бол манай хүүхдийн өрөө байгаа. Өрөөний маань энэ наханг найзууд манай хүүхдийн нэг насны төрсөдрөөр бэлгэлж исэн. Тэгээд манай энэ хүүхдийн өрөөнд аюу хөрхөн уран амьсгал бүрдүүлдэг. Тэгээд энэ дотор нь гэрэл асааж масаад бид гурлаа ороо ихтэй багтаж магтаад тоглолдог байгаа. Бид гурав нэг яг жил алган агнуушаар зургийг нь харуулдаг байгаа. Гэр бүлийнхаа зураг, хүүхдийнхаа зургийг яг жил алган даруулсан явж байгаа.
За энэ манай хүүхдийн орных нь хэсэг байгаа. Тэгээ энэ орыг яа сонгосон бэ гэхээр намхан хүүхд унах аюулгүй. Тэгээ дээрэс нь модон болохоор нөгөө нэг жоохон эколог талаасаа тэгээ бас жоохон органик энэ төр гэж экогийг сонгосон байгаа. Тэгээд яг энэ орныхоо дээдлэлт юм номных нь хэсгийг нь байршуулсан байгаа. Тэгээ эндээ гурлаа сууж байгаа ч юм уу хүүхдээ унтуулахтаа яг энэ номноосоо жоохон үзэж унтуулах гэж жоохон хичээдэг байгаа. За гэр бүлийн аз жаргал гэдэг нь манай гэр бүлийн хувьд орой хүүгээ галдаа хийгээд гурлаа сайхан амрах л юм да.